Зохиолч Соёрхийн пүрвсөрөн үл тасрах удам богино өгүүллэг. Борооны түрүүчээр болсон салхи хэдэн гэрийн тавиртай аруулыг авч шидэн аргалаа бүтээхээр гүйлдсэн авгай хүүхнүүд шуурганд хийссэн адсаг ширдэгтэй хөөцөлдөж айлуудын дээвэр туурах хөвсөлзөн ноход хуцаж саяхан тугалсан сарлагын үнэ зэл өдөө саагчхана гантай жилийн араншин гэлтэй. Борооны өмнө шороо, боохон өмнө хэрэг гихчээр газар тэнгэр нийлтэл шуурсан шороо тоос борооны түрүүчийн том том ширхэгт нам цохиулж ангамл хуурай хөрснөөс анхлам чийг үнэртэн. Баруун хойноос цайрсан бороо юу юугүй хайдгийн даваан дээр тав арвхан тусал шидлээд салхин эргчгэв бололтой. Хуучин бүрх малгай ирөвчилж өмссөн өвгжөөрийн унжава халиумар толгой хайлан сайварлана. 6 цагаантай Монгол эмээлийн 8 ганцаг морины явдлаар намилзаж 10 баримын яргай ташуур хаа нэг гоцсхийн чимээлхвэ өдөржин шар хэдгэн дээрүүлсэн халиумар усгийн давхихыг санаархавч унсан эзэндэн захирагдаж хай хэмээн жолоод өгтрөхөд явдал засан ганалзна. Өвгний царай эхэл гундуухан саяхан шуурсан шороотоос буурал оочийн дарж бөлцөрч хавгансан зовхных нь үрчлээс бүхэн уламж тодорсон мэт харагдана. Хүүхэд өөхөдгүй жуужаа хэмээн авгайлах буурал өвгөн пунцэг эхээс хоёулахна билээ. Гэтэл өчигдөр оройны үдшийн бүрэнхий нөмрөх үеэр саахалтын жаал банд шуугж ирээд магсрах мориноос унаад ухаангүй байна. Хурдан эргэж баяраах хэлүүллээ гэчгээд буцаад давхичихжээ. Том хүүгийнх нь хэлүүлсэн битүү хатуу үг пунцэг өвгний тархин дундуур тас хийлгэн бүдүүн мунаар дэлсчих шиг болжээ. 20 хүрч цэргийн албанд татагттал ээр ганц явсан пунцгийг хэлийн манаанд 3 жил албахаах хооронд ижийн маамуулж хөөхөн хүү тэрч бүл нэмсэн байлаа. Насны бөксөнд мэндэлсэн хэнц хүүгэн аав ижи хоёр нь өвөр дамжуулан инхрийлсээр эрхийн тэнэг болгочих шахсан ч төрүүлсэн үр нь ижи аавдан ухааны далай байдгийн ёсоор балчир хүүгийнхээ сэргэлэнг хоёр биендээ хөөрлөхнө. Пунцэгч ганц дүүдээ амиа 50 хайрлах тул хоёр гэр тэлээлэн хоол буудсан нас биендээ багтамгүй их үгтэй хөвөн өсч торносонд гайхах хүн үгүй. Өөр зүрээр нар битүү мордсон өвгнийхөө араас сүү өргөхөөр бэвийн зогсох хөгшөндөө сэтгэл догонцсон пунцэг өвгөн. За, ордоо хөгшөө. Их өөмөрвөл даралт ч нэгтчихнэ. Аз байвал халуун амьсгай тайд нь барааг нь харчих байх. Баг барийг хурдан эргэж хэлүүлчихсэн. Хоёр дугуйт нь бензинтэй бол одоохон давхиад ирнэ гэж бовтноход хамаг сүр сүлдэн хийсчихсэн мэт сэтгэл гондуу өвгнөө өрөвдөн нулимсаа нууж арчин үлдсэн хөгшөндөө санаа зовнин эргэж харсан ч аль хэдийн тэртээ хойно хоцорсон гэрийнх нь бараа тасарсан байлаа. Өөрийн бодолгүй хөөрөө хүүхдэрээ өтөлсөн дүүдээ санаа зовж хонсон шөн нэг биш ч гэлээ гэв гинт ингээд явчихан чинээ бодож байсангүй. Эвээ миний модуу нас богинтой болоод л надад тэгж их эрхэлдэг байсан юм болов уу та гэж бодохдоо зэрэгцэн хамрынхан самсаа шархиран нулимсан хүрээ хоёр нүдийг бүрхэж ирэв. Гэтэл нулимстай нүдний буланд цагаан юм гялс хийх шиг болохгүй лавлан харвал цагаан цуу ямбуу бааданд боосон зүйл байлаа. Яарч яваач гэлээ улаан зам дээр хэвтэх тэрхүү зүйлийг задалж үзэх сониуч зан хатгаж морио хантайран дөрөө мулталж
Дөхөж очин үзвэл өглөөний хаясан хэсхэм бороонд ялимгүй чийг авсан сайхан цэнхэр торгон зодог шуудаг байх нь тэрэ. Хэн нэгэн бүх бүсэлж яваад гээсэн бололтой. Ийм сайхан бэлэг дэмбэрэлтэй юм гэж байх уу? Өөвгөр дүүгийн минь амь сэрвичхийн биш байгаа да хэмээн бэлэгшээж. Их л олзуурхсан янзтай өвөртлөөд мордов. Миний модуу эхнэр бид хоёрын хажуугаа салахгүй өдөржин л өвсөн түүдэг шиг юм хормоноос зүгдээстэй өссөнсөн. Бид хоёрын өвөрт унтах гэж уйлна. Яг л бид хоёрын хүүхэд шиг өссөн дөө. 10-аад нас хүрэхийн үеэс аавын баржигнуур дуутай хуучин радиоваас салхаан болж ярьдаг яриа нь бүхийн эрдэмт суралцах хүсэл эрмэлзэл байсан билээ. Манай хөгшнөөс зодог шуудаг ойж өгөхийг гуйж говшин. Оройхон морь аргамчаар явхад намайг дагаад л бөндөгнөн гүйнэ. Сарны саруулд бүхийн шаваа дэвээ заалах гэж байгаа нь тэр. Миний заахч гэж юу ах вэ? Ямар наадмын дэвжээнд нүцгэлж үдсэн биш. Өдөр хүн амьтан харчих бол сум даяар инээдэм наргаан болохоос нэрлэхэх тул их л төвгшөөд гисэн хэмээн дүүтэйгээ өнгөрүүлсэн цаг мөч бүрээ дурсан явлаа. Миний модуу насандаа багтамгүй мөрөөдөлтэй, харин амьдралдаа багтамгүй гунигтай их л ганцаардаж зүдэрсэн хүн юм да гэж бодох зуур өөр нэгэн дурсамж сэтгэлд нь бов. Нодин намар пунцэг өвгний хоёр хүү мордон тарлаад завгүй наадам хаяанд буучсан хөл хөс ихтэй үйсэн. Сагсуу магсрахын да ирж ганц хоноод адуунаас нь суваа байдс бариулж унаад гол өксөд алга болов. Гэтэл 3 хоногийн дараа унж явсан унааныхаа мөрийг авчихсан уруу дорой царайлан хулчхан сар ирхэн тэрэ. Хоёр хүүн эцгийнхээ нүдэн дээр Эмилийн хуу татан хаяад хөгшөрч үхэх гэж үйж жаахан банд чиг хар гүүхээрээ явсаар унсан морныхоо нуруу хөлийг тэсгэхгүй юм. Эмилээ үрээд явган буцаарай та гэд ганц дүүг нь өөдрөөгүй загнахт нь голын хий огших шиг болж ар зоогоод нь хүүт даах шиг санагджээ. Тэрсхэн шахуу гиссэн хоёр дүүгээсээ гүйлэлцэн муу ахыгаа бараа зхийн хулмгнан суух ганц дүүгээ хараад өрөвдөх шиг болж. Олигтойхон ч хань ижилгүй энэ хүн надаас хойш яанда гэж бодоход өөрийн ирэхгүй нулимс цэйлгэнж шазуур зов. Өмссөн дээлийнх нь ар хормоо Эмилийн бүүргэний ормоор урагдаж нохойд бариулчихсан салбтаа шиг салмарсан магсрыг харж сууснаа. Дөч гарч намб суух насанда чам шиг салбгансан эрийн тамтаг алга. Муу явхаар сайн үх гэж хуучны үхтэй юм. Хингэж хүүхэд нохойн доог болж явхаар эртхэн үхчихвэл аштай юу гэж загнавал газар ширтэн сууж байснаа. Шуухартл санаа алдаад дув дуугүй толгойд огсон нь харагдах шиг болов. Хүрэн тэрэм дээл хидэрсэн пунцэг өвгөн нудраг савчуулан алхасаар уяан дээр нь очиж уургач хээрийн эмээллэн мордоод адууны захад дүүхэлзэн зогсох өөрийнхөө жороо хөрөнгө өлгөн авч. Хөөе! Чи юундаа суугаад байгаа юм? Наад ногтоо аваад ирээч гэвэл гайхан харснаа. Ногтоо чирэн навсгнан гүйж ирээд осрлоод авлаа. Морины хөлсөнд даг дайр болсон хуучин тохмыг өөрийнхөө тохмоор сольж аваас нь дамжиж ирсэн хуучин Эмилийн тохоод. Май. Үүгээр хөл дүүжил. Үүнээс өөр миний нэртэй өнчин сарваач алга. Зөөлий яваарай чи гэснээ. Өмсөж явсан тэрэлгээ тайлан урдаас нь чулууджээ. Аава, наадах чинь таны морины хөлийг авчихна
гэж том хүүгээ өглөхөд эзэн нь юмаа мэддэг юм аа. Үүнээс өөр минийх гэж зүсэлч дааг шүдлэнч үлдээгүй бололтой. Гэд ёнхолзов. Амхандаа дүүгээ өмөрч хоёр хүүдээ хор тавьж байгаа царай нь тэр байлаа. Саяхан л уруу дорой царайлж суусан эрхийн тэнэг гэрэл цацртал инээд алдан өмсч явсан муу тэрлэгэн тайлж чулуучхад ахынхаа дээлийг өмсөх зур. Чуужаа минь таны бүсийг бүсэллээ шүү гэд инээд алдан таахалзж байв. Сухалдан суугаа хоёр хүүгийнхэн зүг нүд ирмэн дамшиглаад мордсон түүний араас удсанчгүй том банд нь бүдүү морь хөдлөөд мордохыг харсан хөгшин нь аргал хормойлон орж ирээд аавын наадам дундаг ганц нандин морийг Максар ахаас салгаж авахаас хөөрч давхиж байж явдлыг эвдчих байлгүй. Аав дүүгээ өмөрөөд хариу алгаа гэсэр мордлоо. Гэд инэв. Ингэн гэдгийг өвгөн гадарлаж байсан билээ. Муу дүүгээ ийм ануухан явчихыг мэдсэн бол тэр үед үхэж далдроо сойгж амны алдууш хийхгүй л байх байсан даа хэмээн харуулсан. Хамрын угалц даган урсах нулимсаа арчлаа. Инхүү дүүтэйгээ өнгөрүүлсэн мөч бүрийг нэхэн санаж уйлахтан уйлж инээхтэн инээж явсаар үдхвийнхэн алдад том хүүгийнхээ гэрийн барааг харваа. Өөрийг харуулдаж байсан бололтой ууган хүүн тосч яваа харагдана. Гэтэл аавынх нь гал голомт одоо бол дүүгийнх нь бор гэрийн өрхийг бүтээсэн харагдахад хамаг горин тасран унаж би хаана салхийн толгойн эргэж золтойл мориноосоо унчих шахахад хурдхан шиг бууж тамхи татан тайвширхийг хичээв. Хажуудаа ирсэн хүүгээ түшин мордож уяан дээр ирээд гэрт орж цай уун түр сатаарах үед гэрийн гадаа сүрхийх мотоциклийн дуу гарч нохоо хороо гэх сонсогдов. Гэтэл дүүн ороод ирвүү гэж андуурмаар үүлийн үргүй адилхан залуухан хүү жижигхэн богц барин орж ирээд мэд мэдэн суух зуур богцноосоо цаасанд боосон зул гаргаж талигачийн зурганы өмнө мандаагаад сайхан үнэртэй хүж асаан унгад гав. Гайхаж мэлэрсэн өвгний зүг харан өврөөсөө хөр гарган барьж та бүхэн намайг танихгүй баха. Би хойд сумын хүн. Эцгийг минь хөдөөлүүлчихээс өмнө амжиж ирэн ганц цогц зул өргөчих санаатай яарч явлаа гэв. Дүүтэй нь тун адилхан төрхтэй хэнэггүй байрын өргөн ханхар цээжтэй булаа хүүг сэтгэл уяран харж суусан пунцэг өвгөн. Авгах нь хүүгээ үнсий алив гэж хошуу цорвон дүгнэгэр тухын үнэрлэх үед өвөртөн түнтэйх зодог шуудаг халуун ам шингэсэн мэт тоонож байлаа. Үл тасрах удам гэж. Зохиолыг бичсэн Саярхын Пүрвсөрөн. Уншсан Эрхэнбаярын Бат орж.